Тэнгэр Капитал үнэ цаасны компани нь Монгол Улсын хөрөнгийн зах зээл дээр 19 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа зах зээлийн идэвхтэй үнэ цаасны компаниудын нэг байгаа. За, миний би 2026 оноос тус компани төлөөлөл удирдах зөвлөлийн даргаар томилогдож, за, манай шинэ менежментийн баг хөрөнгө оруулалтаар үнэ цэнийг бүтээнэ гэсэн уриатайгаар харилцаж, хөрөнгө оруулагчдаа хөрөнгийн зах зээлийн үйлчилгээг илүү шинэлгээр, илүү хурдтайгаар одоо үзүүлэхэд бол бэлэн болоод байна. За, манай менежментийн багийн дотоодыг олон улсын зах зээл дээр 5-аас 20 гаруй жилийн одоо ажлын туршлагыг хоригдлуулсан, за, мэргэжлийн өндөр ёс зүйтэй, за, мэргэжлийн өндөр ур чадвартай юм багаас бүрдсэн байгаамаа. За, бид бүхний хувьд бол үнэ цаасны компани бизнесээс гадна хөрөнгө оруулалтын сангийн чиглэлийн үйл ажиллагаа, за, уулуурхайн брокерийн чиглэлийн бизнесийн үйл ажиллагааг бол одоо эрхлэхээр одоо холбогдох бэлтгэл ажлуудыг хангаад байна. Бид богино хугацаанд буюу өнгөрсөн 2025 онд Монголын хөрөнгийн зах зээлд 600 гаруй тэрбум төгрөгийн санхүүжилтийг амжилттай татан түрээссэн байна. За, мөн гадаад зах зээлээс 120 сая ам долларын санхүүжилтийг мөн амжилттай татан түрээссэн байгаа. Брокерийн үйл ажиллагаа, underwriting үйл ажиллагааны хувьд нийтдээ 1 их 80 гаруй төгрөгийн арилжаа гүйцэтгэж, зах зээлд тэргүүлэгч үнэ цаасны компаниудын нэг болж ажиллаж байна. Тэнгэр Капитал үнэ цаасны компани нь олон нийтэд хөрөнгийн зах зээлийг таниулах, хөрөнгө оруулалтын боловсрол олгох зорилгоор Тэнгэр Академиг үүсгэн байгуулад байна. Тус академи нь харилцагчийг хөрөнгийн зах зээлд хөл тавихаас эхлээд ол оролцогч болох хүртэл нь чадахжуулах сургалтыг орохоос гадна судалгаа, тойм мэдээллээр тогтмол хангаж ажиллах юм а. Мөн бид Монгол улсын ирээдүй болсон боловсролын салбар, хүүхэд, оюутан, залуус хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүү чиглэсэн нийгмийн хариуцлагын ажлыг тогтмол хэрэгжүүлэн ажиллаж байна. Хүссэн хүн бүр технологи, криптовалют, алт, хиймэл оюун ухааны хөгжилгээд эдийн засгийн өсөлт болоод инновацийн өсөлтөөс өндөр өгөөжийг хүртэх боломжтой. Учир нь бид дэлхийн номер 1 брокерийн компани болох Interactive Brokers-тай хамтраад дэлхийн 33 улсын 105 гаруй биржийн 600 төрлийн 1 сая гаруй бүтээгдэхүүнд хөрөнгө оруулах боломжийг харилцагчдад олгоод байна. Тэнгэр Капитал үнэ цаасны компани нь бизнесийн бүхий л салбарын харилцагч байгууллагуудтай хөрөнгийн зах зээлээс бонд болон бусад санхүүгийн хэрэгслээр дамжуулан олон зуун тэрбум төгрөг босгож өгсөн туршлагатай салбартаа тэргүүлэгч компани юм. Хэрвээ таны бизнест дараагийн өсөлт хөгжлийг хурдасгах санхүүжилт шаардлагатай бол манай хамт олон тантай хамтран ажиллахад үргэлж бэлэн байна. Хөрөнгө оруулалтаар үнэ цэнийг бүтээн. Тэнгэр Капитал үнэт цаасны компани.